Хүүхдүүд маань ангид үлдээсэн утсаар гэрийнхэнтэйгээ ярих боломжтой. Тэд юу гэж ярих вэ? Ээжээ. Нөгөө нэг та надад тайлтай л үү? Аа? Аа, тий, нэр хайртай шүү дээ. Ээж нөгөө нэг юу? Маргааш өглөө мөнгөтэй болсон байсан билүү? Ээж би мөнгөтэй болохоор би танд зүйлт авч өгнө. Өөр мөнгөтэй болохоор эмэг палаач авч өгнө заа юу? Тэгээд өөр юу авч өгнө? Юу? Анаас гэд бодог байдаг штэ. Тэлэг авч өгнө заа юу? За. Та нөгөө нэг юу? Юу? Юу вэ? Энэ цэцэрлэг чинь нэлээ гоё юм биш. За баялаа. Баялаа, баялаа, баялаа. Аваа, маа би тантай ярмалаа. Аа, нөгөө нэг юу вэ штэ? Та мөнгөтэй болсон штэ. Та хизээл хий ажилласаа. А? Аа, тий нөгөө нэг бүр удчаад ирнэ гэсэн тий. Бүр амар ийм удаа онно гэсэн чинь бүр санаанд болчлоо штэ. Аваа. Яага. Инээд бити хөл хичээлээ дээ. Инээд хөлөх юм бол би таныг очиж аваад гэж өгдөө шүү. За юу. Аахгүй, аахгүй би чамд хайртай шүү аахгүй. Аваа би танд нэг хормын зүйлсүүд авч өгье заяа. Гутал тэгээд бас тамц тэгээд бас өөр эрэгтэй хүнд юу олоцтой гэлээ зангаа авч өгөн заяа. За тэгээд болоо шүү. Старсын утсаар тэд гэрийнхэнтэйгээ ярилцаж бяцхан зүрхээ хайраар цэнгэллээ.